Өнөөдөр 8 дугаар сарын 8-ны өдөр. Аавуудын баярын өдөр. Сайн аав гэж хэнийг хэлэх бол магадгүй та гэр бүлийн нүмер нөөлөг, тухайн гэр бүлийг чиглүүлдэг, боловсралтай, ухаантай, маш сайн чанаруудыг биедээ агуулсан тэр хүнийг хэлнэ гэж хэлэх байх. Гэхдээ хариуцлагатай аав гэж хэнийг хэлэх юм болов? Эй, Темка. Мандал. За ярьсныхаа дагуу ирчлээ. Танаа үүдэн дээр чинь байна. Аа за за. Окей. За үүдэн дээр гарч ирж байгаа юм байна. За. Аауд өдрийн мэнд. За баярын. Ой. За би нэг энэ хідэн залуус дагуулсан. Ай за. Үеийнхэн хамгийн хариуцлагатай аавыг сонгоцсон явж байгаа шүү. Ой за. Тэгээд тэр нөө би л биш. За Темка Темка би зүгээр яг үндэ чамааг бас баг саг мэдхийх тэгээд ер нь бол чамааг хариуцлагатай хүн болохоор өнөөдөр бусад аавуудаа хариуцлагатай аав ямар байдгийг жоохон рекламд гэж бодлоо л да. За. Аавдын баярын минь төргий. Баяр хүргэе гэж хүнийхээ аавдын баярын минь төргий гэвэ. Аа за намайг Амгалан гэдэг. Аа манай гэргий эхнэр маань Сарна гэдэг. Миний том хүү Бэлчингүү, баг хүү маань Бэлгүүн. Ингээд амбал дөрүүлээ. 4 жил алчин. 15 оны 9 сард сормайж гал галамтай бадрааш тастаа гарч исэн. Аавын хариуцлага гэж юмыг одоо Темка үеийнхнийхээ төлөөлөд ярихад хин гэж хардсан юм бэ гэдгийг би бас эхлээд яриулмаар байна. Би бол тэгж боддоо шүү дээ. Аав гэдэг хүн бол одоо юу гэдэг маш хариуцлагатай энэ амьдралыг одоо ноён нуруунд дээр үүрч авч явдаг. Амьдрал гэдэг тэр аяллаа урт байгаа аяллаа одоо хаа өрхийг шийддэг. Одоо хөлгийн ахмад нь аав болох гэж би бол одоо боддог. Одоо нэг юм аа болоод аа болсныхоо дараа яг ингээл урд нь одоо аа болохоос өмнө Темка жишээл зөвхөн өөртөө ч юм уу ингээл анхаарал те. Эсвэл яг өөрийнхөө ойр таныход анхаардаг гэсэн бол яг аа болсныхоо дараа маш их хариуцлагын нуруунд дээр үүрэх хэрэгтэй болж байна. Дээрээс нь надаас тэр гэр бүлийн хувь заяа шийдэгдэх гэж байна те. Үр хүүхдүүдийн маань одоо хэрхэн ямар хүн болох нь надаас шалтгааллах гэж байна гэдэг маш олон юм зүйлүүд шийдэг. Одоо нуруунд дээр маань ачаа ирж байгаа. Тийм учраас одоо юу гэдэг аа би бол Монгол аав нар бол тэр тусмаа яг өмнө цаг үед яг одоо амьдарч байгаа энэ аавууд залуучууд бол бас мундаг байл гэж би бол хувьдаа хардаг. Дийлэнх аавууд шүү дээ. Ер нь ингээд одоо Улаанбаатарт те Монгол улсад амьдрах тэг аа хүний хүлээсэн хариуцлага биелүүлэхэд хэцүү хүнд үү? За ингэ бүр айгүй өргөн хүрээгээр ярих юм бол ер нь хэцүү шүү дээ. Бас бид нар чи яг ямар улсад амьдарч байна өнөөдөр те. Маш эрсдэл өндөртэй хотод амьдарч байна улсад те. Тэгэл хамгийн гол нь бид нар үр хүүхдийнхаа төлөө эцсээ хүртэл одоо тэмцэж чаддаг тийм л аавууд одоо монголоор дүн байна гэж би одоо боддоо шүү дээ. Нөгөө ярьсных яг хариуцлага хүлээхлээр бид нар нэг гинтийн эрсдэл дунд амьдраад байгаа юм шиг санагтаад байгаа байхгүй. Саяхан болсон олон кейсүүд үү шүү дээ те тохиолдлууд. Тэг ингээ харахаар эрүүл мэндийн гинтийн эрсдэл гэдэг зүйл ер нь яг хаалганы цаана бидэнтэй хамт одоо ингээ хаасаагүй байж гин. Одоо нэгэнт хариуцлага хүлээсэн аав хүний хувьд тэг гэр бүлийн гинтийн эрсдэл, эрүүл мэндийн гинтийн эрсдэл дээр ямар арга хэмжээ авч байна? Гэхдээ яг ингэж байгаа юм л та. Ерөнхийдөө аав ээж боллоо л бол өөрсдөө өвдөх хэрэггүй л болчихж байгаа юм шиг санагдсан. За гэр бүлэрээ манай том хүү Чингүү маань гараад 16 оноос ер нь хувийн эрүүл мэндийн даатгалыг сонирхож ирсэн. Тэгээд даатгалын давуу тал тиймнүүдийг одоо хүүхдтэй болоод хүн ер нь ойлгохыг хэлээ л дээ. Тэгээ хувийн эрүүл мэндийн даатгалыг 16 оноос одоо 19 он хүртэл 3 жил одоо дараалал даатгал авч байна. Тэгээ гэр бүл гэдэг чинь тэр ээж аваас шалтгаална. Үр хүүхдүүд нь өөрсдөө ээж аваасаа шалтгааллах юм чинь. Тэгэл үр хүүхдээ өвдөхөөрөнд үр хүүхдээ үзүүлээл ингээд бид чи эхэндээ бол тийм байлаа. Одоо зүгээр яагаад ч юм ингээд бас зарим нэг барууны хэв маягч үт юм уу гадны одоо өөр улсуудын амьдралын хэв маягийг харахаар их тийм хариуцлагатай байна л да эрүүл мэнд тал дээр. Одоо ялангуяа залуу гэр бүлүүд бие биенээсээ одоо эрүүл байхыг шаарддаг тий. Өвдөж зовхгүй байхыг шаарддаг. Яг тэрэн дээр эрүүл мэндийн сахилга бат маш сайтай байж чаддаг. Тэгэл одоо ханиа төрс хөрсөн ч одоо үр хүүхдүүдтэй халтаахгүй тулд тий одоо дорн арга хэмжээ авдаг ч юм уу. Нэг бод энгийн жишээнээс одоо манай залуучууд ч гэсэн тийм байх хэрэгтэй. Тэгэхгүй ингээд гэрээрээ бүгдээрээ өвдөчөөд ханиа төрчөөл тэгэл эмдэг домдог гэрээрээ юм юм уухгүй шүү дээ. А надад нэг тийм тохиолдол байсан л да. Одоо нэг 2 жилийн өмнө одоо тий лагераас бид хэд их ажилдаа зуны улиралд ажилдаа их явдаг байсан. Тэгээд би өөрөө их спортоор хичээлэх дугуй унах дуртай. Тэгээд лагераас одоо ажил руугаа явж байгаа дандаа нэг их бороотой байсан юм аа. Тэгээд би ч нэг тухайн үед нэг тоохгүй тий. Манай хүн тэгэл машинтайгаа явахгүй хүн зүгээрээ зүгээр би өөрөө дугуйтайгаа явчихъя гээд Тэгээ бит хоёр аргал уралдах маркетээр ажилдаа явж исэн. Тэгээ тухайн үед одоо хатгаа авснаа мэдээгүй нэлээ олон хонцсон байсан. Тэгээд хатгаа маань хүндрээд тэгээ би одоо даатгалаараа одоо үйлчлүүлэх гээд улсын эмнэлэг дээр очиод яасан чинь ор байхгүй гээд хэвтэх боломжгүй гээд тэгээд нэг тухайн үедээ би яаралтай одоо үзүүлэхгүй бол одоо хатгаа өндөрчүүл маш хүнд гэж бодоод хувийн эмнэлэгт нь хандаад тэгээ нэг 10 хоног хэвтэн эмчлүүлээд маш үр дүнтэй эмчилгээ болсон юм болов уу гэж бодож шүү дээ. Тухайн үед үл ямар нэг юм байдаг төлбөр бол гараагүй. Даатгалаасаа шийдсэн байна. Тэр ингээд арай жоохон туршлагажаад арай туршлагатай ээж болохоор нэг юм ойлгож эхэлж байна л да. Юу гэхээр эрүүл мэндээ сахилга бат сайтай байх хэрэгтэй байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт бид нар өвдөх хэрэггүй. За эрүүл байхын тулд мэдээж дасгал хөдөлгөөн бие бэлдраа хөгжүүлэх ч байт юм уу. Тэр талаас сэргийлэх маш олон зүйлүүд хийх хэрэгтэй юм байна. Хамгийн гол юм нь бид нар эрүүл мэндийн даатгалтай байх хэрэгтэй юм байна л гэж ойлгоход. Одоо маа гэр бүлийн хувьд бол эрүүл мэндийн даатгал бүгдээрээ нэг хамрагдлаа л та. Тэр маань гэтээ хуучны зүгээр нэг цэнхэр хүн болгонд байдаг нэг улсын нэг даатгал байдаг шүү дээ, тий. Нөгөө зөвхөн ийм авахтаа хэрэгэлдэг ч юм уу, тий. Нэг тийм даатгал байдаг шүү дээ. Тийм биш. Хувийн эрүүл мэндийн даатгал. Хувийн эрүүл мэндийн даатгал нь бол яг хаа зүгээр Монголд нэг хөгжөөгүй, монголчууд мэдэхгүй байгаа. Тэр мэдээлэл хомос дутуугаас болоод хүмүүс хувийн эрүүл мэндийн даатгал байхгүйгээсээ болоод хувийн эмнэлгүүдэд одоо үйлчлүүлж чаддгүй ч юм уу эсвэл айгүй үнэтэй гэж ойлгодог баг. Манай гэр бүлийн хувьд бол одоо хувийн эрүүл мэндийн даатгалыг сонгоснороо одоо гэр бүлээ бүгдээрингийн даатгаад заавал одоо өвдсөн хойноо даатах биш. Өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлж за тэрнээсээ шалтгаалаад бид нар даатгалаараа хувийн эмнэлгүүдэд шинжилгээ өгч чинь аа онцлогоонд орчиж чинь тий. Тэгээд бид нар чинь хэрвээ хин нэг нь өвдөж зовлоо гэхэд тэнд очиод эмчилгээ юмаа хийлгэх чинь хэвтэн эмчлүүлж урж чинь. Тэгээд нэг удаа даатгалдаа мөнгөө төлөөд тэгээ хувийн эмнэлгүүдээр ч гэсэн үн төлбөр хөнгөж өөрчлөж болж байгаа юм. Тийм үйлчлэгийг л одоо илүү гүн гүнзгий нэвтрүүлэх хэрэгтэй байна. Хүмүүст илүү мэдрүүлэх хэрэгтэй байна. Манай том хүү маань нэлийн хөдөлгөөнтэй л да угаасаа эрэгтэй хөхт аргагүй тий. Тоглож байгаад гараа мултлаад тэгээд уйлал хоёр гарантай байсан баха. Тэгээ уйлаад бид нар чи орой олцсон унтахжсэн 10 өнгөрчсэн юм чинь тэгээд чи манад ч одоо гимтлийн эмнэлэг одоо ганцхан одоо нөгөө нэг гимтлийн эмнэлэг байна л да. Тэгээ гимтэж бүрдсэн хүмүүсийг хүлээж авч байгаа газар нь маш их очир дараалалтай. Эхлээд бүртгүүл та ингээд ингээд дараа нь тийм зураг авахул гэл тэрийнхаа нөгөө нэг нэвтрийг барайл хувийн эмнэлгээр очиод тэгээд хувийн эмнэлгээр ороход бүх үзлэг онцлогоо MRI энтрийн нэг дор аваад асуудлыг айгүй хурдан шийдсэн. Тийм цаг хугацаа олон бүх юм хэмнээд дэвтрээ үзүүлчихэр чинь нөгөө даатгалаас нь мөнгө шилжүүлчихдэг. Тэгээд бид нар ч одоо үзүүлэл эрүүл мэндийн үйлчилгээг аваад эргээл гэртээ ирээл цаг хугацаа алдалгүй. Хувийн эрүүл мэндийн даатгалтай болсноороо одоо очиж дараалалгүй хувийн эмнэлгээр байнга үйлчлүүлдэг болсон. Одоо сүүлийн 2 жил улсын эмнэлэг ороогүй байна. Манай энэ улсын эрүүл мэндийн даатгалын систем одоо өөрөө ер нь ямар байдаг вүлээ те. Мэдээж эн чинь авах юм байгаа. Бас шүүмжлэлтэй талж байгаа. А зөв яг бид манай гэр бүлд бол айгүй тийм дөхөн байгаа нь хувийн эрүүл мэндийн даатгал байна л да. Тэгээ хүссэн үедээ очиод үйлчлүүлчихэж чинь, хүссэн үедээ хувийн эмнэлгүүдээр шинжилгээ юмаа өгч чинь, хүүхдээ шавтуулчих чинь. Тэгээд яг эд хөрөнгө, эрүүл мэнд бүх юмаа даатгадаг өнөө цаг үед бол ялангуяа эрүүл мэндийг нэгдүгээр тавих хэрэгтэй болов уу. Хүн эрүүл байж иж үр хүүхдээ сайхан өсгөж хүмүүжүүлнэ. Хүн эрүүл байж ажил төрлөө хийн. Одоо ер нь монголчууд одоо жолооч хариуцлага тээврийн хэрэгслийн даатгал гэж гэдэг. Даатгал гэл тэгэхээр нөгөө машинаа л боддог тий. Жолооч хариуцлага тээврийн хэрэгсэл гэж боддог. Тэгэхэд өнөөдөр одоо даатгалын салбар маань хөгжөөд байна Монгол улсад байна. Тэгээд хувийн эрүүл мэндийн даатгалыг одоо ер нь сүүлийн үед хүмүүс их сонирхож эхэлж байна л да. Тийм одоо мэдхгүй хүмүүст нь хэлэхэд бол хувийн эрүүл мэндийн даатгал даатгалцгаагаарай. Тэгээд гэр бүлээ тэгж эрсдлээс хамгаалаарай. Санхүүгийн эрсдлээс ч юм хамгаалаарай. Энэ нь одоо та бүхний гэр бүлийнхаа өмнө хүлээх хариуцлага юм шүү л гэж хэлмээр байна. Харж гинөө. Би яг өнөөдөр ягаад Темкатай энэ тухай яриад энд сууж байгааг яг энэ мөчийг хүртэл үзсэн та бол ойлгосон бах. Темка бусдаас хариуцлагатай. Тэгээ яг миний үеийн тэгээд аав тэгээд ардaltaй амьдралтай эхнэр хүүхдүүд гээд яг энэ бүхний өмнө хүлээсэн хариуцлага ухамсартайгаар тэгээд зөв шийдсэн юм болохоор бит хоёр энд ярьж байгаа. Тэгээд энийг үзэж сууж байгаа бүх аавуудаа баярын минь төргий. Тэгээд чамд ч гэсэн маш их баярлалаа. Чи бол энэ саяны түгээсэн мэдээлэл өөрийн чинь туршлага энэ бүх юм чинь маш олон аавуудыг сэтэлжүүлэх байх гэж би найдаж байгаа. Тэгээ эрүүл байх нь л одоо өнөөдрийн бидний хамгийн түрүүч хийх ёстой зүйл. Учир нь та эрүүл байж иж хүссэн зүйлээ амжуулна шүү дээ. Мөн үү? Тийм шүү дээ. Олон дээр нөгөө миний түрүүний хэлжсэн үг. Эрүүл явбал мянган лан гэдэг. Яг зөв. Тэр ч дээр үед нэг тийм мянган лан авснаас л эрүүл явал гэсэн л утга шүү дээ. Тэгэхээр одоо Одоогийн мянган лан чи хэд болсон юм байхаа? Одоо мэдэхгүй шүү дээ. Ах нь одоо тухайн үед. Шууд. За за. За за. Ажлаас нь цагаас нь хороогоод яхав. Амжилт хүсье. Алтан шар зам чинь үлзийтэй байг. За Тэгээд эрүүл байгаарай. За, баярлалаа. Удахгүй уулзъя. Таны гэр бүлийн гишүүн бүрийн эрүүл мэнд маш чухал. Тэр тусмаа аав хүний хувьд хариуцлага хүлээдэг аав юу эрхэмлэдэг вэ гэхээр гэнтийн эрсдлээс гэр бүлийн бүх гишүүд хол байхыг эрхэмлэдэг. Мэдээж хувийн эрүүл мэндийн даатгал бий болсноор та энэ эрсдлээс өөрийгөө болон гэр бүлийнхаа бүх гишүүдийг хамгаалах боломжтой болсон юм. Мэдээж эрсдэл гэдэг зүйлийг хүн туулсныхаа дараа маш их ойлгодог. Харин танд энэ эрсдлийг туулахаасаа өмнө өөрийгөө болон хамгийн хайртай гэр бүлээ хамгаалах боломжийг хувийн эрүүл мэндийн даатгал олгож байгааг ТМК-гийн саяны өгүүлсэн түүгээс та сонслоо. Харин би дараагийн дугаартаа хувийн эрүүл мэндийн даатгал хувь хүн талаасаа ямар их ач холбогдолтой болохыг нэгэн эрхэмтэй ярилцаж та бүхэндээ хүргэх болно.